Агаарын бохирдлыг буруутгахад дөрвсөн арга хэмжээ авахыг шаардсан боож өглөө жагсаал өнгөрөгч бэм гарагт Сүхбаатарын талтад боллоо. Жагсаалыг зохион байгуулагч Пүрэхүү хэлэхдээ одоогоор боож өглөө жагсаал 5,000 гаруй эцэг өгчүүд ирсэн. Бид 10,000 өргөдлийн маягт бөглүүлэхээр тараасан байгаа. Хэрвээ энэ өргөдөлд 10,000 хүн гарын үсэг зурсан цуглуулах юм бол тоон тодорхой болно гэж тайлбарлажээ. Агаарын бохирдлыг буруутгах чиглэлээр 2017 онд нийслэлийн төсөвт 3.2 тэрбум төгрөг суулгасан талаар өнгөрөгч баасан гарагт болсон нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын агаарын бохирдлыг буруулах хэлэлцүүлгийн үеэр дурдлаа. Мөн улсын төсөвт 5 тэрбум төгрөг суулгасан нь өмнөх жилүүдийгтэй харьцуулахад бага хэдий ч байгаа боломжоо дайжлан ажиллана гэдгийг албаныхан хэлж байлаа. Ардчилсан намын шин даргаыг сонгох сонгуул өчигдөр орон даяар болж өнгөрлөө. Нийт 21 аймаг 330 гаруй сум нийслэлийн 9 дүргийг хамарч байгаа энэ удаагийн сонгуульд 160 мянга орчим гишүүн саналаа өгч шин даргаыг сонгохоор тооцоолсон юм а. Намын даргад улсын хурлын гишүүн Эрдэнэбат, Баттамдан, ерөнхий сайд асан Алтан хуйг, боловсрол соёлын шинжлэх ухааны сайд асан Ган Төмөр өрсөлдлөө. Ардчилсан намын дарга энх болд Пришэлээд сургуулийн санал авах байранд саналаа өглөө. Тэрээр энэ үеэр бид анх удаа зарчмын том өөрчлөлтийг зориглож хийж байна. Аль ч нам даргаа төлөөлүүлэн сонгож түүгээрээ бусад байгууллага байгуулдаг. Харин ардчилсан нам анх удаа дэлхийн жишгт хүрч нийт гишүүдээрээ даргаа сонгуулж байна. Энэ нь манайд тулгамдж байгаа мөнгөтэй хүмүүс улс төрд орж улс төрийн намыг өөрийн болгох, төрийн бодлогод хувийн ашиг сонирхлын зүгээс нөлөөлөх зүйлийг таслан зогсоох зорилготой гэж мэдээлжээ. Монгол Ардын намын дарга энх болд өнгөрсөн 7 хоногт мэдээлэл гаргаж Алтан хуйг өөрийг нь орон үндэсгүйгээр гүтгэсэн тул уучлал гуйхыг шаардаж буйгаа илэрхийллээ. Тэрээр Алтан хуйг нь авилгатай тэмцэх газарт очиж байсаар төгснөхийн дараа хэвлэл мэдээллийнхэн төгсөн ярилцлагада намайг ардчилсан намын даргын сунгаанд нөлөөлж сунгааны өмнө Алтан хуйгийг гэмтэн болгож харагдуулах гэж байгаа мэтээр орон үндэсгүйгээр гүтгэж нэр төрд халсанд харамсаж байна. Миний бие хууль хяналтын байгууллагын үйл ажиллагаанд хөндлөнгөөс оролцдоггүй. Төрийн ажлын ийм ёс зүйн үйлдэл гаргаж байгаагүйг надтай нэг танхимд хэдэн жил хамт суусны хувьд Алтан хуйг гадарлах учиртай. Тиймээс энэхүү уваагийн үйлдэлдээ уучлал гуйхыг шаардаж байна гэж мэдэгджээ. Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн ерөнхий захирлыг шалгаруулах сонгон шалгаруулалтын дүн эцсийн байдлаар гарч Нинж Жамс удирдах боллоо. Монголын үндэсний радио телевизийн үндэсний зөвлөл өнгөрсөн баасан гарагт шийдвэрээ гаргажээ. Тодорхойлбол үндэсний зөвлөл битүүмжлэн ирүүлсэн 9 нэр дэвшигчийн материалтай ажлын хэсэг танилцуулж сонгон шалгаруулалтыг явуулахад эхний шатанд ундраа, сэтгүүлчид, сондовдорч, ерөнхий захирлын үүргийг төр орлон гүйцэтгэгч Нинж Жамс нар тунаж үлдсэн байна. Улмаар нууцаар санал хураалт явуулахад Нинж Жамс олонхын санал авчээ. Хэрэглэгчдийн хүлээлт судалгааны дүнд иргэний хувьцааны талаарх мэдлэг тааруу байгааг гаргажээ. Тухайлбал санамсаргүй төврийн аргаар нийт 1002 хүнийг хамруулсан дээрх судалгааны үр дүнд 4/3 нь арилжааны банкны үйлчилгээний талаар мэддэг гэж хариулсан бол 4/3 нь хөрөнгийн биржийн үйлчилгээний талаар мэддэггүй гэж хариулсан байна. Түүнчлэн 43% нь хувьцаа, бондын арилжааг ашигтай гэж үздэг боловч тэдгээрийн мэдлэг харилцан адилгүй байгаа нь дээрх судалгаанаас харагджээ. Нийслэлийн ерөнхий боловсролын сургуулийн 2 дугаар удирлын амралт дуусаж өнөөдөр хичээл нь эхэлнэ. Боловсрол соёлын шинжлэх ухаан спортын сайдын тушаалын дагуу сурагчдын амралтын хугацаа 10 орчим хоногийн өмнө дууссан ч Улаанбаатар хотын хэмжээнд томуу төс өвчний дэгдэлт өндөр байсан учраас эрүүл мэндийн сайд амралтын хугацааг хойшлуулах санал гаргасныг холбогдох газрууд хэлэлцэн шийдвэрээ гаргасан юм а. Онцгой байдлын ерөнхий газраас аюулт осол нөхцөл байдлын мэдээллийг гаргажээ. Өнгөрсөн баасан гарагаас бэм гарагт шилжих шөнөөс эхэлж цагаагаар эрс хүтэрч цасаар шуурсан. Үүнтэй холбоотойгоор онцгойгийнхан цасан суусан сургуу осон гэх дуудлага олноор хүлээ авсан байна. Тухайлбал Говьсүмбэр аймгийн Сүмбэр сумын Мах багийн Мухраг гэдэг газар иргэн өчигдөр 18 цагт малдаа гарч яваад сургуу босон тухай дуудлага иржээ. Тус аймгийн онцгой байдлын газарт энэ дуудлага ирсэн байна. Дуудлагын дагуу 4 албаагч, 1 автомашинтай орон нутгийн 3 иргэн, 1 автомашинтайгаар эрен хаах ажиллагааг зохион байгуулах ёстой. Иргэн өөрөө гэртээ ирсэн тул эрлийн ажиллагааг зогсоосон байна.